За, өдий наслахдаа Отгон охиныгоо 50 нас хүрнэ чинээ бодож явсангүй. Өдий ингэж урт насалж байгаад байгаа маань үр хүүхдийнхаа буян. Тийм учраас би охиндоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж ээжийнхээ урт насалж удаан жаргаарай гэж хүсэн ерөөе. Одоо тэгээ хүүхдүүд олон хүүхэд өсгөж хүмүүжүүлсний ач гавьяаг эдэлж, олон төв дэлхийг алгасаж, олон орноор явж юм үзүүлж байгаа үр хүүхдүүддээ маш их баярлалаа. Тэгээ Отгон охиныхаа 50 насны ойд охин маань оршин суугаа Америкийн Сан Франциско хотод аялаад иржээ. Одоо хүүхдүүддээ хамгийн сайн сайхныг өрөөе. Удахгүй нутаг руугаа буцнаа. Аз жаргалтай байгаарай, хүүхдүүд минь. За, өнөөдөр ингээд хайрт дүү Болормаа маань ингээд 50 нас хүрж байна. За, 50 нас гэдэг чинь аягүй залуухан шүү дээ. Одоо ингээд <laughs> 5-ын тооны дараа гарахаар энэ нас чинь их залуухан юм билээ. Яг л 20 настай л адилхан гэсэн үг. За, тэгээд дүүдээ амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэж байна. Тэгээд үргэлж ингээд ах эгч нартаа тусалж дэмжиж, сайхан сэтгэлээр тусалж ингэж явдагт нь бид нар их баярлаж явдаг шүү. Тэгээд миний дүү 100 насалж 6 таягийг тулгаарай. За, ингээд ээж бид хоёр ингээд удахгүй 2 хоногийн дараа Монгол руугаа буцах гэж байна. Тэгээд дүүдээ хайртай шүү. Аль ээж хараа гэж. <laughs> За. Bola, bola, bola. Oh, welcome to the 50 plus club. Well, 50 club. So excited for you. Happy birthday. Look forward to seeing you again. Have a blessed, happy day. From your big brother, love you. Happy birthday. За, хагас сарын Америкийн Нэгдсэн Улсын Сан Франциско хотноос суугаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд хайртай Болормоодоо 100-ийн талыг насалж 50 насны ойн төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Миний дүү урт удаан насалж эрүүл энх сайн сайхан амьдраарай. Тэгээ гэр бүлээрээ хамгийн хайртай дотны хүмүүстэйгээ хэзээ ч мартагдахааргүй сайхан төрсөн өдрөө тэмдэглээрэй. Болормаадаа 50 насны ойн халуун мэндийг хүргэе. Сайхан баярлаарай. Болормаа эгчдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Чимгээ эгч бид хоёр нь 55 нас хүрч байгаа шүү. За, сайн байцгаана уу бүгдээрээ. Хайрт дүү Болормаадаа төрсөн өдрийн баярын мэнд хүргээд эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бид хоёр сая бүгдээр нь ингээд гандан гараад сайхан ном уншуулсан шүү. Одоо ингээд чанараасаа бурханд мөрөглөө. Миний дүү урт насалж удаан жаргаарай. Энэ хоёр. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайхан баярлалаа. Хайртай шүү. Үнсье. Сайн уу Бонзоо эгчээ, төрсөн өдрийн мэнд хүргэе. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Америкт байгаа хэддээ бүгдэнд нь бас мэнд хүргэе. Сайн байна уу? Сайн уу? За, алс холын Америкт байгаа Болормаа эгчдээ 50 насны төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Дүү нарынх нь зүгээс аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе эгчдээ болон гэр бүлд нь. Баярын мэнд, сайхан баярлаарай. Хайртай хүмүүстэйгээ эгчтэйгээ багадаа төрсөн өдрөө тэмдэглэдэг байсан. Одоо тэгээд <clears throat> дараа жилээс 2 3 жилийн дараанаас цуг тэмдэглэнэ гэж найдаж байна. Хайртай шүү. Сайхан баярлаарай. Хайрт Болормаа эгчдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү. Аз жаргал хүсье. За, ингээ Бонзоо эгчдээ 50 насыг хүрж байгаад нь баяр хүргээд эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Та сайхан баярлаарай. Хайртай шүү. За, Болормаа эгчдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Сайхан баярлаарай. За. За, сайн уу гэж. Сайн уу? Болормаа сайн уу гэж. Сайн уу? Янда төрсөн өдрийн мэнд хүргэе гэж. Үү гэрээ. Хөөе. Хоёулаа гэр бүлээ төлөөлж байгаа штэ. За хэл. Үү гэж. Үү. Баяр хүргэе. Зүрх. Зүрх хайртай шүү. Хайртай шүү. Аа тий. Өөр хэлэх юм байна уу чамд? За. Аа. Аа за. Өшөө юу гэмээр байна? Аава. Аава юм уу? За. Манай аав эгч хоёр хичээлдээ ажилдаа явчихсан бид хоёр гэрээ төлөөлж байгаамаа гэж хэлчих. За маа. За Болормаа эгчидээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай эгчээ, хайртай шүү. За хайртай ээждээ 50 насны төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. За 50 насны төрсөн өдрийн мэнд хүргэе. Эрүүл энх урт удаан аз жаргалтай амьдраарай. За хайртай шүү. Болроодоо 50 насны баярын мэнд хүргэе. Аз жаргалтай яваарай. Мундаг шүү, совлог шүү. За баяр хүргэе. Bye bye. Баяртай. За манай бага дүү маань өнөөдөр зуугийн далайн ялсааж 50 насаар нас хүрч байна. Ингээд төрсөн өдрийн халуун мэнд хүргэе. Аз жаргал эрүүл энх хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Аа хайртай эгчдээ дандаа цуг байж тусалж дэмжиж байдагт нь маш их баярлдаг дүү нар нь тэгэж нэг үг хэлэх үү дээ. Саяныхаа үг хэлэх үү дээ. За эгчдээ 50 нас хүрч байгаа өдрийн мэндийг хүргэе. Эгчдээ эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ хичнээн 50 нас хүрж байгаа ч манай эгч өстой 30 настай юм шиг цоглог хөөхөн ганган шүү та. Хайртай шүү эгчдээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. To you. Happy birthday to you. Happy birthday, dear Ime. Happy birthday to you. Хайртай шүү Имэ. Аймар сайн юм байна. Хайртай шүү Имэ. Төрсөн мэнд Имэ. Хайртай шүү. Ээждээ хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд. Happy birthday, mommy.